За, одоо Otterpop-ын Symmetry цувралын өнгөгүй тунгалаг кейсийг нь хийж үзье. Энэ маань дотроо өнгөтэй, өнгөгүй гэсэн цувралууд байдгаас өнгөгүй кейсийг нь хийж үзье. За, утасныхаа яг камертай хэсгээр нь хийхэд бага зэрэг хатуу. Тийм учраас энэ юугаа кноптой хэсгээ эхэлж хийж байгаад, дээд хэсгээ хийж байгаад, тэгээд доод хэсгүүдээ сайн түлхээд, ингээд зоригтойхон шиг хүчтэй түлхээд хийх юм бол ингээд орчихно. За, ингээд лав орж байгаа шалтгаан нь болохоор энэ маань маш чанга орж байгаа. Тэгээд энэ маань завсраар нь тоос шороо орохгүй байхад зориулагдсан юм байгаад байгаа юм. За, тэгээд хажуунаас нь харах юм бол эндээ энэ OtterBox-ийн брендийн лого байна. За, доод тал нь болохоор нөгөө iPhone-ы өөрийнх нь Apple-ийн кейс болохоор энүүгээр онгорхой байдаг бол энэ битүү байна. Яагаад гэвэл энэ ирмэгээрээ ингэж бас дэлгэцээ хамгаалж өгч байгаа. За, тэгээд энэ нүхнүүд нь бол яг цэвэрхэн таарсан байна. За, энэ талдаа хоёр кноп, дээрээс нь дууг нээж хаадаг кноп бол чөлөөтэй ажиллаж байна. За, ингээд ар талаас нь харахад бол энэ антибактери буюу микроб бүрждэггүй материалаар хийгдсэн байгаа даа. Тэгээд энэ өнгөгүй тунгалаг кейс маань. За, энэ үнэхээр утасныхаа өнгийг харуулъя гэвэл их гоё цэвэрхэн эзтэй юм байна.